морихорын их боломжийг өвлөн орчин цагийн дэг сургуулийн эхлэлийг тавьсан өөрийн их багш Жамингийн үйл хэргийг нэр төртөөр үргэлжлүүлэн үе үеийн морин хуурчдыг сурган хүмүүжүүлж өөрийн ухамсарт амьдралаа морин хуурын сургалт судалгаа зам хөгжил дэвшилд зориулсан хөгжмийн урлагийн нэр цэтгэлтэн соёл урлагийн их сургуулийн хүндэт профессор хөгжим үжгийн коллежийн багш асан Монгол улсын ардын жүжигчин Цэндийн Батчулууны дурсгалыг хүндэтгэсэн сарвал тал хэмээх тоглолт бол амжилттай зохион байгуулагдлаа. Бүтээж бий болгосон чуулга нь Монгол улсыг бүтнээр нь төлөөлдөг гэж бодохоор утга учиртай амьдрахын үн цэнийг энэ уран бүтээлчээс ухаарч болох юм аа. Ингээд жил бүрийн энэ өдөр морин хуурын чуулгын уран бүтээлчид тоглолт хийж багшаа дурсан хүндэтгэн гэдгийг хэлж байлаа. Entertainment News үргэлжилж байна. Дүрчичи торны хиннийчи хинийчин таач Охлын дөрөн хоссон нэг хин хороо Үнсчи доос хитчи би тэнүдэн таа主任，这什么意思？什么什么意思？程一晨违反校规，造成恶劣影响，当然要处分。程一晨是我男朋友，我们谈个恋爱怎么就违反校纪校规了？现在有哪条规定说大学生不可以谈恋爱吗？卓兰同学，你不要胡搅蛮缠。我没有胡搅蛮缠，程一晨就是我男朋友。如果您不相信的话，我可以让我爸来跟您谈。你，走，胡闹吗？我不是为了让你感激我，我就是想为你做点事情而已。毕竟，我喜欢了你那么久。可是我……你别婆婆妈妈的了，我们不是好朋友吗？卓兰，别跟我走这么近，同学们会排斥你的。 若这隔世间早些后悔生残，凝视别，用沉默间接抵抗万语千言。倘若这世间一切都在无期的崩灭，我会用手中的血为你奉愿。啊，말세다，말세야。 개화다 뭐다 종놈이고 천철이고 출세의 길이 열리는 이런 사단이라는 게야. 어디 종놈이 양반 머리에 총을. 어, 동자라. 어, 애자라. 아니, 어제 좀 그렇게 큰 소리 좀 치지 그러셨어요? 어제 좀. 하나만 안 소리 그만하시고 얼른 그 전에 있던 종놈들이나 소문해보세요. 그놈 하는 꼴을 보니 뭔 사단을 내도 낼 놈입니다. 돈 오지에 일어나시오. 전보 치러 갑니다. 뭔 전보를 또? 희성이한테! 당분간 조선에 어시신도 하지 말라고 해야지요. 혹여라도 들어왔다가 그 봉변을, 그 치부를 애가 다 봐야 직성이 풀리시겠습니까? 아니요. 다녀오시오. 探してこいって先輩に押し付けられちゃってさ
本当やってらんないよね。それで、そのさ、それでってやつやめてくんない？尋問されてる気分なんだけど。いつか他の表現を思いついたらね。それで、まあいいや。それで、私ってこう見えて結構忘れっぽくってさ、忘れないうちに返してほしいんだよね、さっきの歌詞。なるほど、交換条件ってわけ。嫌ならいいよ、無断欠勤すれば。本部に記録残っちゃうけどね。どうせそれが嫌なんでしょ。どうする？